Монгол Банк үзүүлж байна. Инфляц гэж юу вэ? Инфляц нь хэрэглээний сагсыг бүрдүүлж буй бараа үйлчилгээний үнийн ерөнхий түвшин өсөхийг хэлэх бөгөөд хийлэх, томрох гэсэн утгатай үг юм. Инфляцийг яаж тооцдог вэ? Үндэсний статистикийн хороо сар болгон бидний байнга худалдаж авдаг 373 төрлийн бараа үйлчилгээний үнийн судалгаа хийж, дундаж үнийн өсөлтийг нь тооцож гаргана. Харин Монгол Банк энэ үнийн өсөлтийг тогтвортой байлгахыг зорж ажилладаг. Тэгвэл инфляц нь юунаас хамаарах вэ? Энэ нь хоёр зүйлээс шалтгаална. Нэг талаас хүмүүсийн худалдан авах чадвар буюу эрэлт. Жишээлбэл, цалин, орлого. Нөгөө талаас зарагдаж байгаа бараа бүтээгдэхүүний хэмжээ буюу нийлүүлэлт. Жишээлбэл, манай улсад ган зуд болсон үед мах ногооны үнэ өснө. Мөн яг эсрэгээр сайн ургацтай үед ногооны үнэ хямдардаг. Хэрвээ барааны үнэ өсөж, харин эрэлт буюу цалин, орлого өсөхгүй байх юм бол хүмүүсийн худалдан авах чадвар муудаж, цаашлаад ядуурал үүснэ гэсэн үг. Иймд Төв банк нь бидний худалдан авах чадварыг хамгаалж, үнийн замбраагүй өсөлтийг хязгаарлахыг хичээж ажилладаг. Үр дүнд нь юмны үнэ тодорхой хугацаанд тогтвортой байна. Үнэ тогтвортой байхын хэрээр компаниуд хөрөнгө оруулалт их хийнэ. Улмаар эдийн засгийг тэлж ажлын байрыг бий болгодог юм аа. Инфляцийн өсөлт иргэдэд хэрхэн нөлөөлдөг вэ? Аюул. Иргэдийн амьдралын түвшин буурах, хадгаламжийн бодит үнэ цэн буурах, цалин нэмэгдсэн ч жолоодоггүй инфляцийн улмаас хөдөлмөрлөх сонирхолгүй болох, бүтээмж, үйлдвэрлэл буурах, татвар нэмэгдүүлэх хэрэглүүр болдог. Инфляц эдийн засагт ямар сөрөг нөлөөтэй вэ? Зах зээлийн үр ашиггүй байдлыг нэмэгдүүлж, компаниудын урт хугацааны төлөвлөлт, төсөвт хүндрэл учруулна. Мөнгөний ирээдүйн худалдан авах чадвар тодорхойгүй байх нь хөрөнгө оруулалт, хуримтлал хийх сэдлийг олгохгүй. Урт хугацааны дотоодын нийт бүтээгдэхүүнд сөргөөр нөлөөлнө. Орлогын хуваарилалтанд сөргөөр нөлөөлнө. Төлбөрийн тэнцэлд сөргөөр нөлөөлнө. Дэлгэрэнгүйг www.санхүүгийн боловсрол цэг мн сайтаас хүлээн авч үзнэ үү.